Хайртай хан Левидэ дөрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл гэргийн оргил маа хоёр хүү төгөлдөр тэргэл ээж мэнд баяр нараас нь гэсэн хүндэтгэл илгээснийг зориулах хайр залгаж байгаа. Байна уу? Байна. Байна сайн байна уу? Энэ сайхан орой мэндийг хүргье. Леви мөн үү? Мөн байна. За танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцид ирсэн хосгүй дөрвөн өдөр төрсөн өдрийн төгс өдрөг халуун баярын мэндийг хүргэе. За баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа танд мэндчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Ихнэр л ах тоо. За тэгэлгүй яах вэ? Хайртай шүү хандаа. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Энэ хорвоогийн дэлгэр бахаргал чамдаа хязгааргүй ихээр хайртай шүү бид гурваас нь хослон жарга хувь тавилан гар хонгор чам даган би учирсан. Хоёр биендэн ижилдэн дассаар хос баган шиг амьдралыг уралсан. Төвөр тэршгүй ачааг нуруундан үүрсэн. Дүшиг тулгуур болсон хань минь нэгэн биений минь нөгөө тал нэгэн насны минь үнэн ч хань чамдаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Уурл уулж гомдоож байсан бол уучлж өршөөгөр хайртай шүү гэж хүндэтгсэн гэргий оргил маагаас нь мөн энэхэн амьдралын минь дүшиг тулгуур эрхэмсэг хангар багаргал ааваараа багаргаж амьдардаг шүү. Хайртай шүү аавдаа гэж таны үргэлжлэл хоёр хүү төгөлдөр тэргэл нараас нь мөн эрхэмсэг багаргал хүүдэн юу сансан 9 цагаан өсөн дандаа сэтгэжлэн санаачлан бүтэж байхын сайхан өрөөлөг хүргэе гэж ээж мэнд баяр нараас нь гэсэн хүндэтгэл бэлэг иржээ. За баярлалаа. За тэгээд энэ л торгон мөч маань дурсамжуулаад бичлэг болон хадгалагдсан үлдэж байна. Та хайртай гэргийдээ болон эрхэм бахархал үргэлжлэл үр хүүхдүүддээ ээждээ зориулан хэлэх сэтгэлийн таниугийг энэ мөчид сонсъё. За бүгдээрэнд нь баярлалаа. За за тэгэлгүй яах вэ? Тэгээд танд нэгэн сайхан дуун цацлыг хүндэтгэн зориулсан байна шүү. Та харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За За энэ л ертөнцийн дэлгэр бахаргал дэндүү хайртай эрхэмсэг шүтэн хандаа эрхэм сайхан аавдаа гэсэн хүндэтгэн амьдрал сөөрөхгүй байх батал гэл минь аашиг нь олж тойлох ганхахгүй багна минь зүрхэнд минь улам ялгарх насны хань минь зүсийн гүнсэн чиргэлэг нар тэнд шиг минь олон сайхан өдрүүдийг хамдаадаа л өгтнаа хоёулаа он жилүүдийн өртөд хөдлөлцөөд өдөлнө хантайган өрөөч нарын шуган жаргаж насалнаа хоёулаа үлдсэн бүхий л амьдралдан үлгэр шиг жарганаа хамтдаа. Хорвол тонхон гэрмэн чимэг хорвоод ганцхан хань минь дээ гэрэлт нарны цацраг шиг инээж гэгэн сэтгэлтэй хайр минь дээ хайр хайрандаа дэлгэрч хансида хагцсан саламгүй мөнхөд амьдрий Уян заяага тэгшлэн жаргида Бурхнаас хайрлсан амьдрал Ариун голон тинэндэн эрдэн Амгалан дөлгөн хань минь дээ Ганцхан насны үрдийн хань гандж хавсрахгүй хайр минь дээ Хайр хайрандаа дэлгэрч хансида хагцсан саламгүй мөнхөд амьдрий Уян заяага тэгшлэн жаргида Бурхнаас хайрлсан амьдрал Зүрх ижилсэн амьдрах зөвлөшгүй сайхан хайр минь зөгнөж битсэн шүлэг үхэнд ирээдүйн зам дэгширч зөмбөрлөн дүнсих хаан хайрхан уул шиг зөвхөн чиний дэргэд орчлонгийн амар амгалан буй надад зориулсан хорон бүрийг чинь усан тусал товиргаад намираа бороо болгоод хэдэн зууныг ч ундаална да өөр өөр ээжээс гэрлэм төрсөн энэ амьдралын хайр амьдрал зөхөрөхгүй байх бат итгэл бахархал чамдаа гэр бүл чинь дэндүү хайртай эрхэмсэг амьдралын минь төшиг тулгуур болсон хандаа энэ ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг өрөөй үйлс бүхэн чинь дэлгэрэн бүтэж байх болтугай насны ганцхан хандаа дэндүү хайртай шүү бахархал минь. Алдаг үрээ эрхлүүлэн наацсан аав ээжийн өрөөл билээ Өөр сэтгэлтэй миний л амраг хүн мөнхийн хайр минь дээ Хайр хайр За тэгэд энэ хорвоогийн дэлгэр тэгш дүүрэн бүхнийг танд болон таны гэр бүл амьдрал хайртай бүхэн дэргэмлэн өрөөн хүсье, дурсамж дүүрэн сайхан баярлаараа баяртай. За баярлалаа баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмсэг багаргал хандаа зориулсан гэргийн өрс мөн ичидэн энэ хорвоогийн тэгш дүүрэн тансаг жаргал бүхнийг дээдлэн өрөөн хүсье.